багырын гэж баарын аа баарлас за баарлас ч ойлгомжтой баарласан бесүд гэж бесүд булгачи гэж булгач тэ боржогоо гэж боржгон даймрика гэж бэрх тэ дай чабан энэ сүлдсөнүүд дай гэдэ хятангууд гурлаат гэж горлос жалаар за жалаар бол жалаар байман ут гэж баяд. м. крейт. за ирээдвэн те. мэркет. мэргэ. мэргэ. найм. за никудари нэг өдрийн. харбатар. харбатар. т. онгот. онгот. харкин. харчин. татар. уушин. уушин. уушин гэж яаг юм бэ? оцсон энэ хазара нарын генетикийг судалгааг үүсгэхэд бол зөвхөн одоо тэр нойдууд н чинг Монгол байгагүй юм болов. Аа яг тэгэлч 3-ын 1 нь Монгол гин байх гэхэлэр тэг чи зөвхөн нойдууд биш бахалтай. Тэгээ нилем олон монголчууд оцсон болж таарад байгаа. Хазараа бол Монгол муу юм аа. Монгол авнаа гэдэг шийд гаргах юм бол Казахстан байгаа dor хайж 20 мянган алтан үргийн годом тороенуд гэж байгаа. Тороенуд за тэрийг лав ах хэрэгтэй болно тий. За. За Узбекистанд байгаа 산шигтлийн нэрийг ах хэрэгтэй болно. Кыргызстанд байгаа каткаануудыг ах хэрэгтэй болно. Сирдд байгаа каткаануудыг ах хэрэгтэй болно. Сирд тий. Жалаир жалаируудын нэрийг ах хэрэгтэй болно. Иракд байгаа. За нэг баахан ислаамчууд исламишнтэй монгол төгс. Ялгаа юу вэ? Одоо Иракд байгаа жалаир үндэстэн Афганистанд байгаа хазар хоёлаа ийм юм байна шээ тө битрэнг гаргаж байгаа шийдвэрүүр бол за тэрийге бодох хэрэгтэй сан бацхан үйлс сонсохтой гээгцэн төх подкастын ээлж дугаар хэлж байна. За та бүхэн Star TV-гээр манай нэвтрүүлгийг хүлээж авхаас гадна YouTube сувгаар манай подкастыг дэмжиж лайк, like ширхэ хийгээ мартав. За тэгээд өнөөдрийн гол үйл явдал маань нэлийн орчин үеийн үйл явдал байгаа. 2001 оны 11 сарын 13-нд хазара нарын орлтсон хой дивслийн цэргийн хүчинд шагдан талибууд Кабулас ухраа гэдэг үйл явдал. За энэ үйл явдлыг ер нь товч эргүүлнэ. Нэгбэрт сануулхад юу болсон тухай тгээд эр хাজারчууд гэж хим бэ. Эзэнэс бүрдэж бий болсон ухсаат юм. Тэгээд монголчуудаа яаж холбогдсон бэ гэл тгээл цаашаа ойло. Подкастаа өргөжлүүлээ. Аа. За 2000 нэг он төлөө. 2001 онд нэг 9 сарын 11-нд Дэлхийн хөдөлмөрийн төв гэж Нью-Йоркотд байсан хоёр цамхыг дилбилсэн юм үйл явдал гарсан онцгой мөрвчтэй. Тэгээ энэний дараа Афганистанд явуулсан Америкийн бодлого ерөөс өөрчлөгдөд. Тэгээд юу одоо энэ Афганистан Алькаидыг ин одоо террористуудыг дэмжиж байгаа энэ Талибын дэглэмийг ер нь устгахын зүйтэй гэж үздсэн учраас одоо Афганистан байсан одоо умардын эвсэлж нэрлэгдэд байдаг да Озбеко, Тажико, Туркменуд хазара нарын нэгц нэгслэгийг одоо дэмжиж хэд нэр нь бол талибуудын Кабулаас хөөн зайлуус үйл явдал болсон л тоо. Тэгээ энэ үйл явдалд оролцсон хазара нарын тухай манай одоо монголчууд бол янз янз байл ойлголттой байдаг эдрийг одоо монгол гаралтай гэсэн ойлголттой ингэж ярьдаг. Тэр хазара гэдэг үнцстэн бол Афганистаны одоо төв нутгад Кохи Бабагийн нуруунд та арши житэг үндсдэн нутаг дэвсгэрийн хувьд хасаргаат мужид бол моччих юм аа до бүс юм да. Бүс бол агуйн сан нутгийн бараг 20%ийг одоо ингэж эзэлсэн юм том нутаг өгдөг энд бол бамиан, дайконд кор а казний а урусскан парван майдан орток гэдэг энэ олон мужууд энд багтдаг. Тэгэдэг энэ Хазара гэдэг үндэсний гарал үүслийн тухай бол эрдэмтийн түмнэгт мэл ойлголт байхгүй. Зарим нь бол ойн оо Монгол гаралтай гэж үздэн. Зарим нь одоо бишээ их нар бол цагаад нар юм аа гэд. Шийдэл л одоо Англи эрдэмтэн Бекн бол Хазара Америк Трансаксаны нутгаас нөгж ирсэн цагаад нарын үлддэл гэж үзсэн баг. А тэгэхээр Герман эрдэмтийн Шурман бол үгүй ээ энэ ирсэн монголчуудын нутгийн эрээ алтай аа Амг аймагт таа ингээд уух уусаад үүссэн үнцтэй юм аа гэж. За монголчуудаас гаралтай гэж үздэг олсууд бол тимир хаан аа, Портольд, Фердинанд, Макмуунг ингээд томхон хэрдүмтүүд бас байна. Аа тэгээд генетик ин судалгаагаар нь аваад үзэхлээр монголчуудтай холбоотой одоо C2 гаплогруп юм а ижилж байгаа хувь хэмжээ бол 33.3% байна гэсэн генетик судалгаа байт юм билли. А гэтэл Иран гаралтай юу нэвэл J2 гэж капло групп бол 26% байна гэж. А тэгээд хазара нарын хов аймгуудын нэрийг нааад үздэх юм бол бас өнөхөр монголчуудад холбоотой нь мидэгдэдэг. Жишээл одоо хазара айгуудын доторх нэрсүүдийг бич хамт дуурс уншаад үг багрин гэж баарин Баарлас. За баарлас ч ойлгомжтой баарлас. Бесүд гэж. Бесүд. Булгачи гэж. Булгач. Тэ? Боржгой гэж. Боржгөн. Даймэрка гэж. Мэрх, тэ? Дай чабан. Энэ сүлдсөнүүд. Дай гэдэй. Хятангууд. Гурлаат гэж. Горлос. Жалаар. За жалаар бол жалаар. Баймаа ут гэж. Баяд. Крейт. Зарейдэн тээ. Меркет. Мэргет. 8. За Никудари, нэг өдрийн. Карбатар, Харватар т. Онгут. Үрянь, онгут аймаг их. Харкин, Харчин. Татар. Уушин, Уушин. Уушин гэж яаг юм бэ? Тээ Уушин Монголын Уушин аймаг аахгүй. Өөрөөр хэлбэл Чингис хааны үеийнх гэж тоож байгаа ч. Хатагаан хатгинг жид үжэд үжэд гэж монгол ахуй юм. Аа байна. Чингис хааны үед нөгөө аянданд явж гаад үлс үлсэж ядрахтай гутлаа харьсан гутлаа тайлж шарж ийдсэн гэдэг домогтой үжэд амиг гэж байдаг. Ойрат. Ойрд. Аа, ойрд. Ямууд ямат гэт ингээд аг аймагуудын нэр байдаг. Тэгэхээр эн чинь нэг тийм монголчууд байл холбоотой нь ул ялчгийн холбоотойл болж таараад байгаа. Гэтэ энийг хэлхээс гадна бас хажууд нь эдрийн дунд чин кэргийс, кивчаг, mm -hmm. татар, казах, үзбэк амуу ом, аймагууд оос байгаа гэдгийг давхар хэлэх зүйтэй байх. Тэгээд ягхоо ер нь эдрийн гарал үүслийн талаар болло одоо бол нэг хоёр янзын тайлбар яваад Нэг нь бол хүлгөө хааныг одоо нөгөө ойрхт ордын дайна хийж эхэлж байхад Алтай ордонд Бэрх хаан хаан суусан шүү дээ. Тэгээ мусульман шишин таан байж хагаад энэ дайнд явсан Алтай орны зэргүүдийг бол нөгөө хүлгөөтэй дайсагнаж эхлэхтэй Алтай орны зэргүүдийг бол одоо та нар юу нотхорогоо буц гэж тушаасан. Тэгээ зэргүүд нь яг хэвчлэн нөгөө янз янзын баяршилтай байж байгаа шүү дээ. Тэгээ зарим нь бүр цаашаа ийг өдрө зохтасан цэгийн хангич би ихэнх нь бол дэрбэнтер дамжаад нутг уцацгасан а тэрхэт одоо нэг хэсэг нүхтүүд бол а авганстанлуу зохсон өрөвөл хүлгүүгээ цэрг ийм зүүн жигürt байсан хэсэг нь ингээд нэгт нутгрууга буцч чадхгүй болохоор аавганстанлуу зохтаасан гэсэн ийм домог байдаг за нөгөөтх нь бол 1269 он алтай ордын хаан мөнх төмөр а цага цагадэн улсын хаан бараг а юу нэ хайт гон осен хан хайду гур энэ талаасын хүрэлтэ гэж юм хийгээд бид нар одоо бгээд авсан тусгаар олс оллоо гэж зарлаад хорондоо байлдахгүй шүү. Одоо байлдвал өөр тишээ байлтна гэд. Тэгээ бараг хаа нэг ээлхаан тусдаа байлд гэж төлхсөн юм явдал болсон гэж. Тэгээд бараг нь ээлхаан тусдаа байлдах гэд орохт нь гүрджд байсан нэг өдрийн төмт боллоо. Хилханас уруулж барагхийн талд орж байлдсан. Тэгээ барагч өлегтө байлдаг уу ялгагдаа цугтсан. Тэгээд нэг өдрийнхэн бол оо тэнд дэ байх үнсэлгүй болсон учраас Авганистаний зүг цугтсан гэж ийм томхот байдгальтай. За хоёлоо анзарчуд бас цагаат одмих гэдэг бас нэг үнсэл байга. Дээр нь тухан бүс нутаг цагаат одс хезэнээс нь өрхөж ик лөө. За тэгээд ямар байр суурь эзэлж ирсэн бэ гэдгээр нүвтрүүлгээ өргөжлүүлээ. Тэгээ, ер нь бол Афганистан, одоо Афганистаныг бид нар одоогийн Афганистан нар ингэж зөөлөдөх шиг байна л та. Тэгээ, тэр үед бол одгийн Афганистан гэж улс байсангүй штеп. Өмнөд Афганистан нь бол бүштэн агуу байгуудын ойрхогд, хойд Афганистан нь угаасаа одооч гэсэн нөгөө тürkmen, Uzbek, Tajik-уд байдаг байсан нутаг. Тэгээ, тийм болохоор зэрэг цагаат улс бол хойд Афганистаныг үл эцгэндик. За ингээд Юутай Хилхаант улстай Авгүнстаныг блоцалцдаг. А Хилхаант ул яагаад Авгүнстаныг блоцалцдаг юм гэхээр торгоны зам чин тэргүүр явдаг, гэрэг балах гэд ингээд явдаг. Одоо дахил эдийн засгийн ачаа сонирхол байгаад тий. Тэгээд индэ хоорондоо ингэж хит хит удаа байлцсан. Тэгээд юу эссэн нөгөө Нэг өдрийн төмт Афганистан дээрэд ингээд байршсанхы ха дараа эн чи нөгөө торгоны замын гол зангилан дээр нэгдүвт байгаад байгаа. Хоёрдугаарт эн чи энтэх уурах зам дээр. А та Гендукуши нуруунд төр ирээ байршиж байгаа юм уу? Нэг өдрийн төмт. Тэгм учраас эднер бол нэг нэг талаас бол цагаата улс, илхаан тулсад хэрэгтэй нутаг. А хоёрдугаарт цагаа ялангуяа цагаата улсын хаадууд бол ул, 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 юуруу энтэх рүү таарч ороход бол одоо тэнд нь тус дим болдог гол хүч нь болдог ийм аюу нөтэй байх юм. Ер нь тэгээд одоо эдрийг Марко Поло бол номон дээр бичсэн мэдгий харуун ус гэж. Ахаа. Харуун ус гэдэг нь одоо тэр үеийн одоо монгол хэлээр бол ерлиз гэж суудагтай үг юм шүү. Өөрөөр хэлбэл таанд яваад нутгасаа их нэрх боломжгүй нөхтөд орон нутгийн хүмүүсттэй гэрлээд тэгээд ерлизүүд болцгоодсон гэдэг юм болж утгач. А тэгж одоо жишээлбэл Марка Поло бол энтэг хөвгнүүдтэй гэрлээд тэг 10 хүтэ болцсон юм а тэг 10 наст их нэртэх чинь тайлбарласан байгаа. Тэг мэдээж тэнд энтэг хөвгнүүдтэй гэрлэх ин чий болдоо. Тэр нэг нотгийн Иран ч юм уу тэг бүштөв ч юм уу тэг мөөхнүүд авч гэрэлсэн байх. А тэгэд энэ Монгол энэ 10 насуд хазарын нэрийн бүрэлдэхүүн угааса янз янзын Монгол агуулга юмгас райсын байг гэдэг Рашидаддны судрын шуулахныг уншихаар гарч ирээд байгаа. Жишээл тэнд бол 10 насын захиргачдык Рашидаддны нэр лж байгаа. Еранд байсан 10 нас мөнгөлчүүдийн захиргачдык. Тэгээд эрэхтээ Хонградын Бэхватар эхлэл төрхиний ханд бичэгч Мангуудын хөлгөд орчгийг. Тэгэхээр зэрэг Хонград элдөрхэн а мангууд гэд лав гурван амиг хогооц. Одоо тэр 10 нас гэдэг дотор ингээд одоо янз янзын авг амьгууд л нэгдэж ийм юм юу болсон баган. Тэгээд ер нь иххэвчлэн цагаат аймгийн нөлөөд л байсан л та. Жишээлбэл 1295 6 он үед цагаатын дава хаан яг түүхэнд бол дува гэж бичигдээд байдаг. Би бол дава гэж биш байдаг. Тэр дава хаан бол Афганистандаар ч орж ирээ. Тэгээд тэр нэг өдрийн харуунс ордын цахирч чар өөрийнхөө хамаатны хөдлөг ачаа гэж хүнийг томиллоод тэгээд хөдлөг хоч аа 1299 онд бүрд дэлийн хүртэлтэй ирж орсон. Тэгэхэд бол улссын цэргийн хүчин нь бол 100 нас уд байсаа гэж ингэж бичсэн байдаг. Тэгээд дараа нь тава хааны дараа чиесэн бүг хааны үед аа эльхан өлзөт аа Унстан руу дайрч орж ирсэн. Тэгээд аа Унстаныг бол цагата улсаас буулаж авсан. Тэгэхдээ бол аа энэ 10 насын захирагч Ясавүр ноён Ильханы талд орсон гэж ингэж бичигдсэн байдаг. Гэхмээр ингэдэг аа юуноод аасн дараа нь цагатай дармашрын хааны үед боллоо 10 насуд цагатай зэрэгтэй хамт явж дахиж тэглил султант улсыг дайлсан гэж тэмдэглэлд бичигдчихсэн байгаа юм. Тэгэхэр зэрэг энэ аа тэрвэтгүй одоо ибн батутагээд арабын нێртэ илгэч биштэй. Тэр чин бичгтээ энэ харууны хаан Халил дараа нь Газан хаан нар цагатай улсад хаан болсон гэж бичсэн байгаа. Тэр Халил гэсэн гэдэг нэг ху юм уу? Хоёр өөр ху юм уу? Тэр нь бас нэг сайн ойлгомжгүй. За ямар ч байсан гэсэн тэгтээ нөгөө тэр Афганистан нутгаас гадна цагатай улсад тус хаан ширэнд хин сухо гэдэг шийдэлцдэг том цэргийн хүч болж үлдсэн юм байна. Тэгэ тэрэн цагаад улс задраад доголтөмрийн улс байгуулагдлаа шүү дээ. Тэгэхэд доголтөмрийн улс байгуулагдахад харуунс чуд одоо нэг үүтрийнхэн дахиад доголтөмрт хүчин зүтгээд тэдний зэрэгт нь байлдаг. Одоо өөрийнх нь том баруунд жигүрийнхэн жанжин болвол хажа сайфад дин гэж энэ харуунсын ноён доголтөмрийн баруунд жигүрийг командладаг байсан ч гэдэг юм уу? Ийм юмнууд бол байх. За цагата улс бүсүндгийн тухайн үеийн захирагч Тагаанс хоёр нэр хэлж जैन Мобарик Алгуй Барак гэж хүмүүс багшгүй нэ. Аа тэгээд бас л монголчуудын уламжлалт одоо сайхан заншлаар ордын зөрчил дондо ороод тэгээ цага цагата ордер нь цагатас мөхсөн гэж илж болох. За тэгээ тэг үнэн л дээ цагата улсын мөхлийн шалтгаан бол үндсэндээ дотоод эндтэй. Тэгээд яг оо дараа төмрийн үйдник айхтар буцаж сэргээд тэгтээ тэр их өө цагатай ус гэхээсээ төмрийн ус гэж нэрлэгдээ. Тэгээд төмөр аа нэг нас орсны дараа дахиж өчнө үүгдэад дандж болоод явцсан шүү дээ. Тэгээд аа тэр дандэжнт нь болвол энэ нэг өдрийнхэн 10 насын ха одоо хазара нэр үр үзтгсэн шүү. Хазара гэдэг нь персидний 1000 гэсэн үг. Аа перс үг юм байна. Перс үг. Хазара гэдэг нь 1000 гэсэн үг. Тэгэхээр тэр хазанаар хазанаа нарын өөрийнх нь домгот мянган зэрэг үлдээгээд явсны удам гэдэг нь тийм үчиртэй. Аа зөвхөн түүхийг суулжаг аваад үсэх юм бол тэр Чингис хааны цэрэг үлддэл байх магадлал баг байхгүй л те. Яг аа дэвлээ. За хиний 20 азмын ханку Жалаладдиныг хөөж бүр энд мөрөнгөрдлэн Чингис хаан давссан. Тэгтээ зөвхөн Афганистан төйн нфт гарал энд мөрөн үрэл тэгэл буцаав хийцэн юм шүү дээ. Тэгэхээр Афганистан бол нэг тийм загираа махираа янз бүрийн үлдэг. Тийм болохоор тийм биш байна. За сарим хасара нар бол бид н хасрын удам гэж ярьдаг. Хасар гэдэг үүс. Тэг хасар гэдэг хасараа гэж тайлбарлаад бид үүг тэр юу л болдоо гэж бодож байгаа нэгдүгт хавд хасар бол нэгдүгт энэ данд яваггүй. Тулуу явсан. Афганистаны данд бол сагадаг хөө мөтгөн явсан мөтгөн энэ данд ма би анэ цаг зин төрөлд алактийш штэ. А тэрнэс биш юунууд бол хазаар нь одоо хасар бол энэнт нэг тийм ягаж холбоотой байх учиргүй л дээ. Аа. Mm -hmm. Тийм болохоор би бол хазаар нэрийг үе үед ингээд энэ тенденц иржсэн Монгол гаралтай үндэстнүүд нийлсээр яваад бүрддсэн үндэстэн байна лээ. Гэж одоодгоо тийм учраас тэрэн дотор ч нэг үуд ирчихсэн байж лээ. За тэгээд цагаатай анталсаа ирсэн байж таарахар бахан овгийн аймагуд дундд Азийн хүн ч байж байгаа нь тийм өчөртэй байл гэж харагдав. За хадаа хаант улс зөвхөн бүс нутгад тоорьхос ад нь бас мэдээж Монголын их эзэнт гүрнтэй харилцаатай байсан асуудал байгаа. За дотоод хэрэгт нь эхлээл их монгол усны эзэнт гүрний дотоод хэрэг за хагада улсын дотоод хэрэгч гисэн хоорондоо хутуулжсэн фракцуудын зөрчил энтрээд тухайн түүхэн тэмдэглэлд байдаг баг. Ой байлгүй яах вэ? ваа одоо цагата улс бол алтай ордын улс илхаант улсаа бодвол харьцангуй их монгол улстай захирагддаг улс өсөө сэн цагата хааны өөр ихэнх тогтосон уламжлалтай холбоотой болов гэж би боддгоо тэр нэг их монгол улсын төрөө захирдж исэн гадаад төрөө зөвтгөлний төлөө ярьж байхдаа тэр махмуд ялваач чи цагата хаантай зэрэгэлдэд зэрэг авж исэн гэдээ ярилдсэн шүү дээ тэр чинь авто эн цагатай улсад болж байгаа үйл явдал. Тэгэд тээр одоо иргэний захирч нь хаантайга зэрэгэлдэад тэгэд бүр өгөөдөө хуртал заргалдаад тэгэд өгөөд энэ хүний зүв байнэ цагатай чиний буруу байнэ гэд ингээ шийдэд ийнэ гэдэг чинь цагатай улс бол ергөөд их их улсаасаа илүү хараад байдльтай байсаал гэсэ үг байхгүй. Тэгээд дараа нь манай дотоодд нөгөө хөвлийн аймг бүх х гэж хоёр хаантай болоод иргэний дайнд идээд ирэх үед болл таарик бүх цагатай аа нэг томлиод тийм тэгээд одоо ингээд сүулдэ нөгөөтхөөг өөрөө дийлхэ болоод таарик бүх чинь өөрөө цагатай улс руу дайрж ороод гэх мэтийн нөгөө том фракцийн зөрчил цагатай дотрых фракцийн зөрчилтөө идэгдсэн а нөгөөтөөр цагатай улс бол ер нь эвлэршгүй том дотоо зөрчилтэй улс юм. Юуг бол үндсэндээ хоёр хэсгээс бүрддэг. Нэгэн мавринахр буюу суйран иргэн шигтэй хэсэг. Тэнтий уугууд өрнө. Гэвгээр суйран иргэд байдаг хэсэг. Одоо хот хот заа газар тарайлан. Одоо нөрхсөн мавринахргээд одоо Дундад Аз ба штэй тий. А гэтэл нөгөө төлт нь бол Монголстан гэд нүүдэлчдэн байдаг хэсэг. Тэгээд одоо шилвэл одоо цагатай хаадууд бол тэр Монголстанда нөрход үйж идэг. Мавринахраас татур авдаг. Ийм байсан а гэтэл Түмэн хаан бол эсэргээр Маврена харт тулгарч гарч ирээд тулгуурж гарч ирээд Монгол Улсын эрхэндээ Афганистаныг эрхэндээ аваад ингээй явчихж байгаа. Ийм дүр зургтай баху. Тэгэхэр зэрэг нөгөө хоёр өөр соёл өрхишл нэг улсын дотор хоршин суугаа болохоор энэ цаадад улс улмын гинж төрчлөйм ийм болсноо. Хадааг ихээр манай Монголд нөгөө хот ба хөдөөнийхэн гэдэг юм. Тэех гэдэгтэй ялгаан юу вэ штэ хот хотод ба хөдөөд нь монголчууд амьдрээд юм тийм айдлах аа тэнд бол л одоо шил монголстанд бол мандлаа сүгэгээд гол нутгын мандлаа сүгээт бол дугладууд дандаа нүүдэлчин хов аймгууд амьдэрдэг бол маврона харт чин нөгөө усбекууд нөгөө сартуулууд дандаа суурин мусульман шашинтай хэрэгт амьдэрдэг афганистан руу яваад иргэн болвол нөгөө хазара нар за тэгээд тийр хазара нарыга тоороод тажик усбек пошту нар амдирдаг ийм юу олцсон учраас аажган мэлдэ. Хойло хадсаараас ихе жихан холчдоо та тий. Өө яа ха бас сонирхолтой түүхүүд учраас л та. Аа. Одоо шинэ та дөрөв ингэж юм л да. Их Монгол усын Харианаас цагатаант тулс 1269 онд тустаа гарлаа гэт. Тэр нөгөө тотодэрэгт нь утгалтайд байгаас болж байгаа юм уу эсвэл а зөвөрл ер нь хариунаас нь гари янзүрийн юм хамралтай байх шаардлага хэрэгцээгүй болцноос тэгж туфта гарч байгаа юм а хайду бол нөгөө юу ан улстай ивлэршүүдэн зарлдсан хүн шүү дээ яг тэгвэл өгөөд өдмөн нэг хаан ширэнд хаан ширээнээс зайлуулгах та өгөөд өдмөн 77 ханагч хүлээл алсан бэ тцаалсан мөнхан тэгэхээр яг хайдуг бол залуу уучрас тэг үлдээтсэн Тэгээ мань үн чин өөрөөхөө өгөөдөн анхны эзэмшил нутг дээр буцаж ирэнгүүтээ тэнд хайдуугийн улс гэж бий болоход бол нөгөөдөө эзэмшлийг чинь нөгөөдөл нь хуугаад авсан штеп. Тэгээ хайдуу ч үчирхэжэд юу ан улстай таагүй зөрчилдсөн эвлэршгөө дан дантэй байсан уу? Аа Мөнхтөмөр хаан бол тэргүүр дайрамт болоод тустаа миэд таачих бодлогоо явуулж байгаа юм тэр. Аа барак хаан цагатаа барак бол ер нь штэ нөгөө хара өрнөөс явуулсан хам баггүй цагатаа улсруу тийм барак мубарак гэдэг нэр үтэн исламын шинтэй исламын штэ тэрнээс монголчууд тийм монгол хүн аа тэр чин мубарак шахах хөлөө тийм хүн хаан байх тэгээд тэр нөгөө бас жоохон суул утрын хөр байсан юм шиг хон тэгээд угасаа цагатаа нөхдүүд нь энэнийг одоо сольж хээнсэн гэж хэсэн ч монголоос бараг гэж уулцсан тэгэнгүүт нүгүүд хийж тавьчаад тэгээ бараг чи хайдуудаам өөрчилцөд эхэлсэн байхгүй. Тэгээд хайдууд боцох юу хайдуудаа яг байлдаж хийсэн чинь Мөнхтөмөр хаан зэрэг авч орж ирээд тэгээд нөхрийнхөө л ерөөгт нь хөдөлгөнгөө болгоод хоёр талаас нь тэгээд ажиудас олгож хагаад хүрэлтэй хийгээд за гурвуулаа тусгаар тагтансан шүү. Одоо ерөөсөө тэр Монголт аймаг шүү. Йохан муунтай болоо ерөөсөө аамаг шүү. За гурван бийнтэйгээ байлдахгүй шүү тэгэд тэгэд бараг чи явж дэр хэлханта байлт гээд энэ ч дахид нэг фракц зөрчил явууж байгаа юм байна. барагхан ч хөрхи заяа нэг цаймт байсан дөө тэгэл явж байлдаа ялагдаад тэгэл тэгэдэг нүдлчдийг энийг онцлог бишдик. за энэ айцны хөргийг бол дагаж явдаг цэргүү байдгүй. тэр нүхрийг ялагдаад эхлэн гуудтан цэргүүдэн тарж хайж цухтасаар яваад байгаа зүйлтэй. нөхөр өөрө өвчнө мөрнөө сунацч лөө тэгэд гээртээ нас орсон. А төмтийн ноён Нигүдэр гэдгэн та дөрөвдөө үрдсэн л да. Тэгв ч тийм нь яаж аваад Афганистанд очоод тэгээд тэндээ яга байшаа. Тэгээд бүр тусдаа тийм овок олоод тэгээд нэгэн том хүчрэг болох нөхцөл бий болчихоо. Тэгээд түрүү би дурдсан шүү дээ. Яг энэ дайны үеэр Бага Хан чинь нөгөө Элхантай байлдах гэдэв лээ гэд. Тэгв ч тер гүрджд байсан төмтө төмтийн цагчны өдрөгийг талдаа гүрджс татчихвэрсэн байх. Тэг. Гүрджд улан тэр чинээ Элхааны харианны нутаг болчиход байгаа байхгүй. Тэгээ тэнд веэс нөхрөг өгөө чи одоо манай талд байлд гэд. Аа. Тэгээд нөгөөт их тийг гэд. Тэгсэн бараахын ялагтаад. Аа. Тэгээд бараахны ялагтахаар нөгөө нэг өдр чин буцаад гүрж явж болох байлч байгаа шүү дээ. Тэ? Аа. А тэр нэг бүтэлгүн харагтаа цагаад улс явх бол бас сайн биш шүү дээ. Тэнгүүт нь нөхөр Афганистан руу явцсан юм шиг байна. Аа. Тэгээд хамгийн гол нь Афганистан ч бол тэр үед цагаад нүтгэ өмнөд үср байгаа байгаа байхгүй. Тэгээд тэндээс уурссан Тэг тэр хавийн нөхдөд бүгд энгэ дарж хайч чад. Тэгээд тэр чин ноёлогч одоо овг аймаг болчиход штеп. Тэгээд ав энэ станыг хэналт надаа автсан. Үн л ахгүй. Энд чи одоо болж байгаа үйл явдал нь 1300-адууны ихэн үед л болж байгаа үйл явдал. Аа. За төрөөнта хазар чуд дотор үүдэг Монгол овг одовг тэгээд нөлөө олон нэрлэлээ. Тэр чи одоо тэгээд бүгд монголчууд байсан гэсэн үг. Эсвэл ямар ч очоос нэг бахан монголоогтой болчтг зөөлөө. Гэдэг Монголчууд байсан гэж хэлж болно шүү дээ. Нүгөө би ч юм уу генетик судалгаагаар 3-ны 1 нь C2 капла груп байнэ гэдэг гаштай. Монголчуудад тал бот тий. Афганистанд C2 капла груп очсон байна гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр зэрэг тэр нэг үдрээ дагаж ирсэн улсуудын донд Монголчууд байсан байх. Тэгээд дараа нь би төрөөд урдсан цагаан зэрэгүүд ус орж ирээ. Тэгээд тэр ан тэднэртэ нийлээд энтгэрүүд айнд яваад исэн гэдэг. Тэгэхээр цагаатайгаас бас одоо дундд Ази анзурийн тэр Үзбэк, Мүзбек, Тажиккут нь ч орж ирсэн л байх. Бас Монголов аймагт орж ирсэн л байх. А миний асуулт юм яа. Одоо Жалааруугийнхан. Тэнгүү тэр бүгд тэ Жалаарууд байсан гэсэн үг юм. Эсвэл Толгоон Жалаар юм уу? Ямар учраас? Аа. А тэрэн дээр бид нар нэг юм ойлгох хэрэгтэй юм шиг. Жишээлбэл одоо Жалаир гэдэг бол ингээд халахас эхэлээд манай халахыг бүрдүүлсэн овг аймгуудын нэг штэ жалаир ч юм те. За халахас эхэлэл ингээл юу баруун тишээ яввал казахуудын дунд байна, үзбекүүдийн дунд байна, кыргызүүдийн дунд байна. За тэгээ каракалпакүүдийн дунд байна. Ингээд бүр цааш явах юм бол Иракд байна, Сиртд байна, Иранд байна. Жалаирд те. Тэр үедээ Иракд ч жалаир хаадууд хүртэл байлаа штэ тэгээ ингээд чалаар гэдэг юм жижиг хөө ов аймаг яг ийм том болчих учраг нэг асуулт гарна да тий Тэгэхэр зэрэг миний зүгээр ойлгож байгаагаар бол юу гэхээр Дундд ад аазын ичлэнгүүд тэгэ ч одоо ингээд бас өөр ов аймагуд нөө өмнөх ов аймагуд нь байж штэ Тэгэнгүүд нь бүгд энг ингээд аваачаад 100 100 мянган тестэнд оруулад Тэгэ одоо нэг чи ийм кевчээг чи одоо юу ч тэгээ туркмен чи тажик гэд хүмүүс штэ Тэгэхэр ноо ал лэ 10 кевчээг 10 туркмен 10 тажик бэл ингээл нэг зууд бүрдүүлэл дараагар нэг жалар 85вчдаг тэгээ хоёул энэ бол юу тürkmen юм аа гэж хэлж болдгоо тажик юм ааж гэж хэлж болдгоо кевчак юм ааж гэж болдгоо тэгэхэр жалар юм аа гэж явчихлаа тэгэхэр зэрэг тэр жалар гэдэг тэр овг аймаг дотор байгаа хүн амын авч үзэх юм бол төрг голцоо байх л та бодвол аа тэгтээ ноёлж байгаа нойдуудын монголод мэнэйдүүд л байдаг байхгүй. Тийм учраас тэд нар чинь жалаар гээд явдаг нь. Тийм л учртай байна л да. Тэгэхээр энэ Афганистанд бол очсон энэ хазаара нарын генетик судалгааг үүсгэхэд бол зөвхөн одоо тэр нойдууд нь монгол байгагүй юм болов. Бид төлөв чи 3-ны 1 нь монгол гин байх гэхэлэр тийч зөвхөн нойдууд биш бахалтай. Тэгээ нилем олон монголчууд очсон болж таарат байгаа. А я одоо шин туркууд Монголоо нэг өксайтны нэг гаралтай Монголоос нүүж ирсэн гэдгийг зөв батлах гэж хичээж яах шиг байна. Тэр дотор нөгөө алтай зургийн хилэг. За, төстэйг үгүйсгэж байх шиг байна. За, генетикүүдээр энэ нэг төвх төс үл багтал. А тийм л хазараар харцсангуй ойрхон гэж хэлж болох юм шиг одоо шин а овгийн аймгуудын өвслс гадна юу вэ штэ. Монгол хиллс Монгол өгнүүд бас үгийн санд байх юм шиг мобайл байхгүй хаа юу би americt байхад дэлхийн хасаргагийн холбооны ерөнхийлөгч гизаби гэж хүнтэй одоо танил байсан тэгээд тэр хүнтэй би нэг удаа гэрт нөөлөд сууж хагаа байгаад байхгүй нууцаа би тэгээд энэ эдгэрч одоо бодвол фарси хэлний нөлөө мөлөнд орсон улсууддаа гэж бодоод энийг та нар шака гэдэггүй гэдэггүй насан чинь гэзебэ гоо харсан өмнө монгол шака гэдэг юм бид шага гэдэг штепээ тэр ч дөт өөтэ тэгэл за авг авгаа гэж хэ. аа бүл гэр бүлийн бүл болаа. хацаа хатэн за тирч хата барга Азад яриашх байх тий хатуу гэд алгыг бол элга гэж. за нэлх хөөхтэй бол нэлк гэж. цээжиг чэжэн гэж хэлж явах зүйлтэй хацрыг казар Тэгэхээр одоо айгууд тод учраас хавирга гаврага гэдэг. Тэгэхээр Монгол уг төр нийлэн байгаа. Тэрウェットгой зарим эрдэмтдийн хийсэн судалгаагаар бол баг 19-д хүртэл монголоор ирдэг авиг юу аймагуд бол хасаараа нэр нь байсан гэдэг. Одоо энэ Финляндийн монголч эрдэмтэд Рамштейдгийн судалгаа нар байдаг хөхо тэ нөгөө Афганистанд аялж явж хад хоёр хасаар хүм авчираад Тэгээ тэрентээ янз бүрээр ярих гэж оролдоод нөгөө хоёр нь ярьдгүү ойлголцод. Тэгэхээр нь мань хүм боддож байгаа Монголоор тоолсон гэж. 1 2 3 4 5 гэж талвахт. Тэгсэн нөгөө хоёр чинь ингээ хард суудажсанаа бив бив л үг харснаа. Манахаар ярьнев чи гэдэг. Ярьнев чи гэсэнгүй үг лээ. Тэгэхэр зэрэг тэр 19-р зууны төгсгөл хүртэл ямар ч байсан Монгол хэлтэй оо юунот бол байсан мулж таарахгүй. Нэг хазараа эмгэний дуу дуулж байгаа бичлэг интернетэрэг хийвсэн да. Жичэн хергий зү юм уу? Угүй хасаага юм гэнэ. Тэгээ тэр дуулж байгаа үгний инде сонсоход бүтэн ойлгохдохгүй байгаа мөртөнөө юу өндөр мод элгэн хат энэ хэсэг үгнүүд ойлгогдоод байх байх. Тэгэр зэрэг тэр юу хэлний юм боловс нэлен хадгалагдсан баг. Одоо нөгөө их моголын эзэн тулсыг байгуулсан Бабар хаан ба штэ. Тэр чих ихлэд Афганистан нэг эзэлсэн штэ. Нөгөө Усбек утсад. Тэгээ үндсээр нэг эзэлж явах та мань хүн энэ юу н дотор өөрөх нь юу Кабул мужид янз бүрийн овгийн аймгууд амьддаг юм байна аа. Уулын хөнди талар бол аймаг гэж үндэстэн байна гэж байгаа. Аа. За түргүүд байна гэж байгаа. Арабууд байна гэж байгаа. Хоттос хотод бол сартулууд голцо байд. За бусад мужуудад бол паша, параж, тажик, бирк, афганууд байна аа. Газнигийн ууланд хазара нэг өдрийн амгаас амьдарч бай хазаараа нэг өдрийн зарим нь могол хэлээр ярьдаг юм байна гэж бичсэн байгаа. Тэгэхээр зэрэг инч тоо хэдийн үдөө энэ 16 дугаар зуун шүү дээ. Тэгэхээр 16 дугаар зууны лавл ихэнх үегэд бол итэр монгол монгол хэлээр ярьжсэн гэсэн үг юм байна. Тайцсан баяр саяа монголоор ах үг гэлцмар хазаарчууд бол юу орчлохгүй ойлголцох юм биш үү тачаа. А одоо тэд хазаарчуу өөрөө одоо хэл нь бол фарси хэлний Аа хилэнд орсон зүгээр тэр тэр хилэн дотор нь Монгол үг байгаад байгаа. Тэгтээ байх байхдаа одоо ингээд алга нялх гэдэг үг байна гэдэг чинь их дээр үе үндэстэй болж таараад байгаа. Ягаад тэгэл мэдгүй чи машин шакав гэдэг үг авч боломт те. Аа бүр алга алга гэж хэлнэ. Бигийн одоо хэсгийг тохог толга гэдэг ч юм уу те. Хавиргыг хавргаа гэдэг. Тэг тэр тийм байна гэдэг нь л үр чинь Монгол үндэс их дээр үес хойлцогсог штэ. Аа. Би өөрөө хэлний мэрэгчлэлт биш гэхдээ зөвхөн миний ойлголтоор бол бүр тийм юм хинжээнд хүртэл үг байх юм бол энэ их дээр бий хольц байна л гэж. Аа. Эсвэл монгол хэл нь нго уусаа дална болсон боловч үлдкэн тэр байна л гэж би ойлгоод байгаа. Аа тэр бабураны юу түүхэн бүтээл дээр тэгж дурдсанаас гадна Марко Пологийн тэр ч бас нэг үүдт ийм монголчууд бид 10 нас 10 нас удаа. А тийм дээ мань хүн алддагдлаа гэж бичсэн байдэ. За. Тэгээд эдгээр нөгөө энтх хүү юу хүүхэн байхгүй учраас энтх хүүхнүүд авцуусаар гоо юм харамгүйтэй болцсон байна. Тэгийг Марка бол. Марка бол гэсэн. А Афган дөрөнг Монголчууд хизээ хүртэлтэй гэж нэр ихж байгаа. Тэгээд зөвхөн хазаар чуудны үлдээ тэгээд алга болцсон гэсэн. Гэхдээ Монголчууд гэж одоо яг тийм юу байхгүй сте хазаарууд яг та хазааруу доктор нэг өдрийнх нь орчиж штэ <coughs> дэ, тий. Тэгээд эднэр бол нилийн ойлгох байдалтай байж байгаа цагаатэн унс мөнхөж алга болсны дараа тэр их том ноёлох байр суурал айдмар бууж эхэлсэн. За ер нь бол 19 дүгээр зууны төгсгөл хүртэл бол харицангу бие даасан ер нь бол төвцөхийн газраасаа хамаагүй. Яг тэгвэл Аф... Афганистаны хаадууд чинь одоо эмирүүд чинь уштогоролтой эмэрүүд одоо наярхаж эхэлж шээ сте тий. Тэгтээ тэр бүштөө эмэрүүд бол нэг хасарж байгаа тэн утгарууны халддгу. Аа за тэгээд бас тэр чин том утга болоод шээ. Хүчтэй үнцтэн байгаад байна. Тэр одоо тэр үед бол 19-д хүрд 100-д бол энэ бэсүд хазарагийн удирдагч Яздан багш гэж хүм бага. Монгол хэлний багш гэдэг үү шүү. Араб үг. Яздан багшаа гэж. За энэ хүн бол л хазара нарыг нэригтгэж захираад тэгээ хамгийн гол нь нөгөө төрүү газрын зураг дээр харуулсан чи яг ингээд нөгөө авгэнстайн төв нутаг биш тэгэхэр бүх мөжүүдийн холбогдж байгаа зам хазарагийн нутгаар явдаг тэрний аюулгүй байдлыг нэг хүн анхаж өгчэйсэн байгаа татурыг цоглуулж өгчэйсэн байгаа. Тэгээд энэ афгануд афганы хаатууд бол нэг хазара нарын бідээсэн байдлаар үний халддаг бөө. За саад тул тэгээд тэр афганы хааныг дэмжиж явдаг байсан. Тэгээд 1000 амнсоо 90 орны үед Афганистаны Имир Абдулрахман гэж хаан имир байсан. За тэрний үед бол Масарийн -э Шарифын мужийн захирагч нэг нөхөр бослог гарга тэрийг хазара нард дэмжсэн имир гэрсэн. Тэгэнгөт энэ одоо Абдулрахман энэ хазара нарыг одоо өстов нэг мөсн дарж авъя гээд тэгээд одоо маний хүн бол маш их хүчтэй сэргийлүүлч Хасалнаш хоёр гурванч бослог гаргацсан тэрнээс болж байна. Тэгээд одоо тэр үед бицснэр бол 30 саянг явгуун цаэрэг, 10 саянг морин цаэрэг, пуштууны сайн дурын 100 саянг. Ийм их том хүч. Тэгээд цэргийн зохион байгуулагч нарт нь Английн цэргийн зөвлөлгүүд явсан. Их буутай ийм том айм хасарж ятруурууд. Тэгээд энэ хазара үндэсний хядах процесс явсан. Тэгээд энэ хядлагын үеэр бол хазара нарийн 60% устж алга болсон гэж ярдэг асар их хөлн хазара нар гадагша дөрвсөн mm -hmm. одоо Пакистанд байгаа сая гару хазара нар их үндэс тэндээс бий байлж би байгаа. Аа mm -hmm. хоёрдугаар та бас тэр мөрөлдөө гарах өөр нэг үндэс биш. Хасаар хазара нар чинь шие явуурсгалах. Аа пуштунууд бол сүний урсгалах. Тэгм учраас шашны ус зөрчил байсан. Я хабтагт энэ абтад рахманыг насорсны дараа хүүн Хабибулла гэж хаан суусан. Тэр бол алч чадахын улс гэссэн. Гэхдээ ад үзхийн улс гэссэн го. Тэгээ хасараныг бол одоо их юу одоо ингээд дандаа тийм дарсэн, доош нь хийсэн ийм байдалтай гар. Яг нь 2-р зууны төгсгөл үртэл ингэж явсан л да. Аа. Аа, сайн исламынч нэгснээс иднэрч хөвж, хийж нээс исламын шид болчихсон. Бидээч монголчууд болсон хаан бүгнийшнта биш юм багсгүйл төрөний хэлсэн нөгөө бүс нутгад бол 2001 онд болсон тэр хэрэг үйл явдалтай холбоотой дараа нөгөө талибан том бүгнийшний хөшөөн ураас ин гэдэг чинь тэрийг дахиад тустад үзүүл лүү дөө аа тустад тустай ээ эдгэр болвол ер нь 10 дөрөвдүгээр зууны үеийх мусульман шашны шие уурсхлыг шүтдэг уусан юм шиг байна яг тэгвэл Рашид аддиний судрын чуулганд одоо энд аа юу нийт өдрийнхэн харамсалсууд бол ингэж али утагтай алиг шүтгэмтэг гэж бичсэн баг. Тэгэхэр зэрэг тэр үес ихлэд шия урсгалыг дэмждэг байсан юм хүмүүс л те. Талибучын сүний сүний урсгалынхан штэ. Аа. Тэгээд тэгэд сүний урсгал урсгалаа талиб гэдэг чинь шашны ойлголт те. Шав гэсүүг штэ талиб гэдэг маань орчуул гэв бол. Аа. Бурхны шав нар. Аа тэгэхлээр тиймэрч нь боллоо хазара нарига ат үзэх нь аргагүй аа дараа нь чи 70 70-аад орны төсөлд 80-аад зөвлөлтийн цэрэг Афганистанд орсон шттэ. Тэгээд зөвлөлтийн цэрэг Афганистанд орсоноос бас хазара нартныг сонин үзэгдэл бий болсон баг. Яг үгүйл зөвлөлтийн цэрэг орж ирчээд хазара нарыг дарлагцсан үстэн гэж үздсэн баггүй. Тэм учраас хазара нарт их гайгу анцсан. Тэгэд хасара нараар зөвлөлтийн эсрэг нэг тийм бослох хөдөлгөөнөд нэгнийгдэагүй. За тэр нь бас нөгөө бусад үндстэнгүүд нь бол эдгээр урагчд гэж үзэх. Бас үндсэл би болгосон тал бол би. Аа. -мэ. Ийм нэг зовлон бас байсан. Аа тэгээд дараа нь зөвлөлтийн зэрэг гарсны дараа аа болол талибууд хүчрэх гэжээд Афганистан засгийн эрхийг авын готоо эдгээр чин дахиад хасара нараа дарж эхэлж байгаа байхгүй өөр шашинтай байна уурвгч гээд үсч जैन тийх мэт ихэнх шалтгаан баг энэ афганистан уулын нуулынхад хорны зам байсан юм бэ тэг яах уу түүх явцтай бол тэр ач холбогдлоо альта тэрийг нэг тийм худалдааны зам байхаг болсон бахныг тэгтэл 19-р зуунд эн чин та нөгөө түүх хэд алгасаа бүр зөвлөлт толгой тусраа орлоод ирлээ англичууд нэг хэсэг нэрхэжсэн дээ чатаг ав гэсэн. Ав чадаагүй аа. 3 удаатай. Тэгээд дийлээгүй явсан штеп. За зөвлөлтөөх нь ч гэсэн бас бүрэн авч чадаагүй дахиад Америкчүүд шахагцсан гэни юм. Америкчүүд бишээ зөвлөлтөөх нь ч Талибуттаа нотгийн ав гэсэн. 1979 он. Тэгээ яа. 91 онд ороод 89 онд гарсан штеп. Аа тэгтээ цаанд Америкуд байгаагүй гээсэн үү? Уу Америкуд яахаа мэдээж мөнгө төгрөг зэвсэглэр тусалчихсан нь бол тодорхой л доо. Аа тэгтээ Тэр Америк зэрэгэл байлдаагүй шүү дээ. Афганиуд нь өөрснөө байлдаалал. Энэ бүс нутгийн тохолбол биг гейм гэж хэлдэг. Тэр Оросууд болон Англичууд бүс нутгад ноёрхох сонирхол хэрэгцээ нь юу вэ? А үүнтэй холбоотойгоор тээр ханзарчудад яаж боосон юм? Тэр их тогломын говь давж үзэх юм бол Афганистанчнын стратегийн чухал бүс нутг байхгүй. Энтиггийн хойг руу ордог ууд. Уин ууд энтгэ эзэлж байсан. Бүх байлдаан эзлэгчид бүгд Авганстандаар дамжаад Кендкушийн нуруугад аваад энтэх ордог байсан. Тэгвэл нөгөө талаас нь Гэмлэ нуруугаа штэ. Аа. Тэгвэ. Тэгээ гурван талаас нь далаатай. Яг нь англичууд бол одоо далаа флоттой болсон учраас Бенгалаас эхлээд зүүн талаас нь эзэлсэн л дээ. Аа, ер нь бол ууин ууид ордог байсан аль суудаг нь бүгд бабр хаанч тэгэж ирсэн. Тэрний өмнө монголчууд тэгэж ордог байсан цагаан танар тэгэж орж исэн энэ hazar анарч одоо тэгэж орж исэн. Тийм учраас Афганистан бол асар чухал мутаг. Аа их тоглом гээд одоо энэ өнгөрсөн 19-р зуун 120-ны төгсгөлд 120-ны эхэнд байсан тэр англ орсын сүргэлдөнийг авч үзэх юм бол орсын эзэнт гүрэнчингээ тэлсээр юм дундада цэг зилээд. Эндэлт нь Англиын хамгийн чухал колони энтгэв швэ. Хамаг мөнгө ингэж байгаа. А тэр хоёрын голдн Афганистан баг. Mm Аа. -hmm. Тийм учраас тэрний төлөө тэмцэл их хүчтэй явж байгаа. Тэгээ яг о 1907 оны Англи өрсөн гэрээгээр нөгөө энийг битэрнийг дугаар дээр ярьсан даа. Нөгөө нэгдүгээр дэнхлэх гэсэн учраас хоёула бүгэм мацгцсан л юм гээд тэгээд Афганистан бол Афганистан бол английн нөлөөний бас англи чудамд таар зөв өнгөлцөхгүй төвдэйг бол дунда Манжи Хан мэддэлтэй а ираник хоёр байгаа давнаа гэт хойд өмнө тэнгэр ингэж ууж авсан гэд ярьчихсэн штэ тийм юмд оржсэн зөвхөн хазаара нар бол энэ энэ үед бол нөгөө их даралгадаад аймаглан устгагдах тэр том процессд орсон ба штэ аптурох ман юмэри үед Тийм учраас энэ аа оо гейминг бол тийм томхон өвөрөг ул америкчуудын үед бол нэг их гүцэтгээгүй зөвлөлтний үед бол юу осны төрөв би ярьчлаа. Аа америкчууд орсон сүрлийн зүйлүүдд бол жишээ нь хазаара нар бол америкчдтай илүү ойрхан ажиллаж ирсэн. Ийм бас сонир зур бага. Энэ нөгөө талибуттай муудах хүнцэл нь бол байгаа юм л та. Яг тэгвэл энэ Хазара анчин олон ууг аймгууд бий бах нэг дурдлаа штеп. Тэгээ эдрий чинь нэгтгийгээд тэгээд Абдул Али Мансари Мазари гэж одоо нэг хазара төрийн зүтгэлтэн гарч ирээд тэгээд тэр эв нэгдлийн нам гэж одоо хизби бахтаат гэдэг нам байгуулад тэгээд ингэж хазара нарыг нэгтгээд эхэлсэн юм аахгүй. Тэгсэн талибууд нөхөртөө хилцээ хийж дуу уриад 95 онд хуурч барээд тэгээ тамалд ажлсэ. Тэгээ тэрнээс болоод хазара нар талибуудын хооронд бол шашны зөрчлөөс гадна бас дахиад ивлэршггүй юм том зөрчил бий болсон байдгийм л да. Тийм учраас сая одоо Америкчуудыг гараад ирэхэд дахиад талибуучид хасаржаатрууд овтлоод хазараудыг алж чатад эхэлж байгаа нь бас тийм учраас л юм. Гэхдээ энэ хазара а нарийн томтас бол том том төрлийн зүйл гарч ирсэн шүү дээ. Одоо миний үеийн хүмүүс бол санах байх. Одоогийн залуучууд яаж мэддэв дээ? 81-с 90 онд Унцтааны сайдны зөвллийн дарга а султаан Али Гэштманд гэж хүмүүс. Энэ бол хасаар авсан хүмүүс. Жишээ. А одоо а Пакистаны армийн ерөнхий командлагч Муса хаан гэж. Энэ бол одоо хав 60 орны үед пакистаны армиер мөр үүргэ гамадлж байсан энэ хүн бол хасааран хүн байсан за пакистаны балучстан мужийн сайд байсан жанли Чингээзи гэж юм ба Чингээзи Чингис гэсэн Чингис гэсэн энэ Чангээзинууд их би бүр нэг шууган тагдаас дэгдээс нэг Чангээзи би шарбат л ийж ингэсэн гэж энэ бол пакистаны нэс хүчний хуранда генерал исвүчний нэ командлагч хүн байсан. Тэгээ тэр үед Афганистаны хаан Захир Шах Пакистанд айлчлахад одоо нөгөө цэргийн дарга нар нь Захир Шахт одоо нөгөө очиж юу бараалгах хэстэ mm болохгүй. -hmm. Тэгэхэд бол ширбатли Чангис энэ хазара үндэстэнгүүдийн хэддэг хаан уучрас би бараалгахгүй гэд татгалзаж тэгээ тэрнээс үлжих их том зүг өнгөйдэж байсан тийм үйл явдлууд бол би болж исэн л та. Тэгэхээр эднэрий зөвхөн одоо тийм Афганд байга Афганистанд байга нэг тийм хоцрогдмол хүн гэж үзэж болохгүй. Яг тааны хувьд үл их маргаантай юм би ли. Альбысны тойрог бол нэг 3 цаг гэж яриад байгаа. Зарим жих хоёс цаг гэж ярьдаг. А альбан бус тойгор бол одоо тэр хэн гоо дизайнер гоо надаа ярих та 6 цаг. Зөвхөн Афганистанд байгааг. Тий яагаад гэдэг тэгэхлээр гоо энэ ч одоо нөгөө хазара гэхэр нь хятадис учраас зарим нь ингээд өөригөө тажиг, туркмен, усбэк гэх мэтээр гээ бичүүлцдэг. Ийм юмнаас болсон юмаа гэд. За тэгэхээр аүнстанд ч хүмүүс толлох яг өгч нэнчил болж байгаа. Тэгээд энж усбэкийн энж хазараа бүөө мэдэлдэ. Ямарсан монголчууд отогийн монгол улсын хүмүүсээс олон олоолал юм бэ. Аа тоог оруулах тийм. Аа та дөрөв төр бакистан, ирандах хазарчудаадын тухай яриа нэг уугуул нутгаас Афганистанаас цогтож очисон гэхээс илүү курдууттай айлах угаасаа юм тархмал ухсаа тийм шүү. Гэхдээ Абдулрахманы үед хасараа нарын 60% хэдсэн гэдээ би төрөө ярьсан шүү дээ. Тэхэд эдгээр чинь дөрүүж гарсан улсууд яг юм сүулт энэ Канада, Австраль, энтерд Америк юм Америкд байгаа хасараа нар бол өстэй нөгөө тархаж төрөвсөл судал та яг Пакистан хамгийн олон тоотой байдаг төр нь бол одоо юу тэр нь бол одоо яг энэ Абдул Рахман эмир хэдхэн үеэр явсан олсууд одоо урду хэлний яруу найраг гэж одоо Пакистаны үнд албаясны хэл чи урду шүү дээ урду хэлний яруу найргийн үндэсэлсэн Амир Хосрон гэх их том яруу найрагч байдаг эн хүмүүс хазараа хүмүүс шин гэдэг ч юм уу за тэгээд их нэртэ түүхчд би голливуудын дотосэл ёоны гэж хүүхэн би голливуудын од болсон тэгээд хусейн садикийгээд австралийн нэг кинод би за тэгээд за тамирч мамирч гэвэл зөндөө юм ярьно хөл хүмүүс бөгчд би германы багт хүртэл тавлж ийсэн хөлөн бөгч юм байдшийгтэй нэртэ боксч юм би, би. абрарусейн гэдэг За зүүлтийн үедээс хазарчдын нөхцөл байдал эднэрт их таата байсан юм байна. За тэгээд 79 оны мөргөлдөөнөөр гарчява. Талибууд 89 онд гарчява. 89 онд. Аа. Гарчява. Тэгээд дахиад Америкд орж ирээд. Тээ хоёр. За тэр үед нөхцөл байдал хаашаа хэргүү. Дахиад Америкчууд буцаж гарчява. Одоо дахиад талибуудын мэдлэлтэй. За одоо ер нь нөхцөлүүдийн хөв зөй хаашаа явж гин. Тэгээ яг 100 үйл гарч ирэхэд авах юм. 89 оноос баяш. Тээ. Америк ут болов орж ирээд хазааруудад бол их тат таны өслөлт үүссэн л дээ ягт үл нөгөө нэг үндэс төс нөгөөгөө ноёлох нөхцөлгүй нөгөө Америкч наар царцсан тогтолцоо мөгтолцоо ярах дуртай юм чин. Тэгээд тэд нар чин нөгөө сонгод мангуул болоод сонгодлынхаа дөнгөр хасарж чатмажсн хазар хүмүүс сонгодож гарч ирж таарна штэ тий. Тийм учраас энэ одоо энэ умардын эвслийн бүрэлдэхүнд одоо тэр Кабулыг чөлөөлснэгэ бүр хамгийн хинч хүнээр ярьсан тий. Тэр өмөрдөө евслийн бүрэлдэхүүнд байсан Карим Алили гэж асар хүн. Энэ хүн бол Афганистанны дэд ерөнхийлөгч болсон. Ийм бас төгтөйн чинь 2014 5 он хүртэл Афганистанны дэд ерөнхийлөгч байсан л та. Да? Аа mm -hmm. гэх мэтэр ийм юу нөтэйг зөвөр Афганистанд алба хааж исэн Америкийн афцеруудтай хуулцж байгаа сонирхож асуухд бол эмгэгтэйчүүдийн дундаас хазараа эмгэгтэйчүүд бол илүү тийм нийгэмшүү нүүрэнгийн та нийгмийн ажилд ингэж татж оруулахд амархан ордог гэхдээ нэг бас нэг тийм эмгэгтэй хүн арай илүү эргэвтэй байдаг Монгол уламжлал бас нэг харагдаад байгаа юм байна хэдийгээр лалын шашинтай хэдийгээр тийм ч гэсэн нөгөөд үл нөгөө бусад үнцтнүүдээ бол эмгэгтэйчүүд нь арай илүү эргэвтэй байдаг гэж яригддаг. Тэгэхдээ чит бокстанд сая байгаа иран сая байгаа казарнууд за тэгэд ингээд 20 30 40 мянган гарт тоолбол бараг энэ өрнөгийн бараг бүх орнд бас нэлийн байгаа ерөн их тийм юу онсууд юм шиг байгаа юм шүү бизнес тал дээр их идэвхтэй сэргэлэн олсууд юм шиг байгаа бөгөөд пакистаных нь бол куэт таатай голцоо ингээд төвлөрдөг тэгэхээр энэ бол голцоо төр удалтайны олсууд байгаад гарахтдаг Тэр өндөр ууланд ер нь ямар бизнес эрхлэх ямар боломж өгөх юм тээр земтерди юу юу эрхэлж хамдирдив хазарачуд эсвэл ирнэ афганууд харт цалин зүүүри мэд юм хажуу харт цалин төлөх хүмүүс тээр дай мааны үээр л би уйлч хээж штэ тий а ер нь бол мал малч л хамдирдаг хүмүүс штэ тий тэгэхэд нэг дуут хоёр дуут төрөө нүх газрын зураг дээр байжлыг нь аруулсан штэ хамгийн зөте би бүх худалдаа азарч ят түгээр хийчих штэ аа худалдаач багталцул тэндэр гэдэг худалдаач багталцул тэндэр гэдэг Америкчууд одоо дахиад гараа хөвцөн. Талибуу дахиад. Тэгээ дахиад сонсхны хазарчуудыг бас нীলэн дээрэлхэд эхэлсэн гэдэг мэдээлэл яадаг шиг байна. Нөгөө хазаарууд нь бас эсрэг үйл хэлж байлдсан. Аа. <mimic> Нөгөөд одоо яг л тэрен дарагдсан л <mimic> даа. Гэтэ бид нар бас нэг яг их ээ энэ ч одоо яг тэр бужигна эхэлсэн шүүд 2 жилийн өмнө нөгөө Америкод гарчявалаа ингээл. <mimic> <mimic> Тэгжээхэд одоо жишээлбэл надруу хасаараа багы моц хатсан бид нар одоо биддрэг юм талч хий дата байна одоо туслах дэмжих арга байна уу ч гэж яах шиг тэрнээс гадна могол моголчууд гэж ханц энэ бол бас афганистан дахь моголчууд гэдэг үү могол гэж бичээд байгаа нь тэгтээд тир чин нөгөө персиан хэлний хэлэнд монголч монгол одоо түркүч гэсэн монголстан гэдэг үстэ тий яг тэр энэтэй адилхан тэгээд нэгэн хідэн төрлийн тийм монгол аргалттай гэж өрснөгөө үзснэг үндэснүүд хандж ханджсэн юм юм танил байгаа юм тий яг намаг отов нүгөл элчин сайд байсан гэдэг утгаар нь Америкт тоглоо тий аа тэгээд хандаад хандаад байс л та аа ер нь бол одоо жишээлбэл Америкт бол бол монгол Чингис хааны тангарга уурх ёслол гэжил болгоны 11 сард болдөг юм ер нь зохион байгуулагчд нь бол ньюжэрсэд суурсан халимэг монголчууд ийм зохион байгуулдаг тэгээ одоо намаг Америкт торохтол би ингээ очоод Тэнт чин нөгөө 5 түмэн 5 түмний тангарах гэж байгаа. За халимгтүмний тангарах тий одортүмний тангарах тий. Энд чин бас яг тэр тэнд дэ байгаа халимгуч чин би одоо торгод чи дөрвд гэд бивнийг бас мэдээд идвэм бэл. За халах түмний тангарах гэд тэнд байгаа монголчуудаас ирж бас тангарах өрөгж юм. Одоо уншиж. Бүрээ түмний тангарах гэдэгт Америк тогоо бүрээ удаас ирт юм бэл. За тэгээд юу өвөр монголчуудын тангарах гэдэгт Америкт амьдэрдэг өвөр монголчууд бас ирж тангараг үүтэн бил. Тав дахь төмд нь хазаараа төмний тангараг гэж үргэдэв. Мм. Монгол хэлээр ирдэг бахан хасаар нар. Монгол хэлээр яг Монгол сурж исэн. Аа. Тэгээд монгол арааг үе сая ирдэг. Энэ зургийг харуулах байхад нэг аа юу тагалгын үерийн бидний ахулсан зураг би. Тэгээд тэд нэр тгээж тангараг үүтдэг тийм сайн нэг үгэмжл би тэгэхээр тэнд байгаа хил хазаарууд өрснөйг бид нар бол Монголын нэг хэсэг бид нар Монголын нэг төмэн гэдэг гох. Одоо тэгэд талибууд болон нөгөө бүс нутгийн тасарчуудыг хазарчууд ингэж хад чавчж байгаа нөхцөл нь шашны сайн юм эсвэл монгол гаралтай уучраас юм эсвэл энэ хоёр хоёулаа нөлөөлөд одоо зөвхөрл хазар хүм болж төршний гол нь нэг жоохон томлуулчих аж шиг. Сайнда айгу харамсалтай тэмдүр зургууд харагдчихэж байгаа л да. Тэгээ ер нь бол одоо одоогийн нөхцөл байдлаар зөвөрл хасаар хүм байгаагийн төлөө л дээр л хүлж авах л да шашныч зүр зүр байлгаа талибуучуу өрсөн шашны усгөл юм чи тэгээд одоо сүнний шашны хүнд бол түр шийшэнтэй шийт шийтүүд бол ерөөсөө явж буруу номтнууд болж харагдаж шээ тийм их зэрэг идэри уусах хэрэгтэй үед хоёрдугаард угааса идэри хоорондоо сайн байгавуу тухай би чамд ярьсан тийм талибуудыг эхний удаа гэл Кабул ус өхөд н하자рч орлоцод кабул хөөсөөш штэ хөлдсөн хүмүүс штэ тэгэхэр зэрэг эддер боллоо хоорондоо ягаас ч сайн байх үндэслэлгүй л дээ аа ер нь монголчуудад хэр ийлемсвэн зүгээр үнкээр л аргаа бараад биднэрт тандаад энэ өсвөл бас ууччнүүд ихсэж гарлаараа бас эхлээл холбоотой ах их чиг юм яг намаг орсод байхд тоо хазарчууд өфганистан ус урж байгаа айтнууд бол хазарчууд нэрээ яг монгол жус ярэтэл юм лээ Төйштэй халгодод тахын байхгүй. Тэгээ. А нөгөө хэд нь бол өндөр сагаал ус ихтэй илэрхээ урд талын дунд Даазад нөхтөл байгаа юм л та. Иран ч юм уу тий. Тэгээ тиймэрхүүлээ л та. Яг мэдээж ядарсан булдаа хандаж байгаа ч юм байгаль байх л та. Яг дэвэл Афганистан байгаа босд үндэстнүүдийн чий аваад үзэв те. Одоо жишээлбэл Тажикуд гэвэл Тажикстан байна. Тийм үү? Өзбекуд гэвэл Өзбекстан байна. Туркменуд гэвэл Туркменстан байна шүү дээ тий. Ер нь Америкт гараа явсны дараа Афганийн аримч нөгөө эсрэг үйл үзүүлгүү задарсан шүү дээ. Нөгөө Өзбекнийсгч нөгцөө бол Өзбекстан дүнсээ явцсан. Тажигнийсгч нөгцөө бол Тажикстан дүнсээ явцсан ч гэдэг юм үү те. А хазаар нь ч айшинсгүй. Афганистан л. Уг инстанд. Яг нь Иран руу нисч болох байх. Аа. Айдлах шийдвүүд гэдэг утгаараа. Аа тэгвэл эдтер ч нөгөө өөрснөг бас нэг Монгол гаралтайгээд Монгол руу хатгах гэдэг Аа mm бид -hmm. н бас нэг тийм сайн ойлгохгүй явахгүй хүлээж өл, авахгүй байдаг тал бол би. Ұгэд, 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 та боловсруулын сайт байхдаа хазаарчуудад тэтгэлэг өгчсэн нь ямар учраа ямар бодлогоор тийм тэтгэлэг ямар ойтнууд хамруулдсан тэрний үр өгөөжийг та бас юу гэж ойлгож байна? Энэ ямар бодлогоор? Уу тэр бол хазаарчууд гэхээсээ нэлийн чандд байгаа монголчуудад. Аа бидний ер нь бол одоо мэдэхгүй ау инстандарт талыг аваад Монголд нэгтгэх тухай одоо ирээдүйнхэнтэй юм л ярихгүй байх л та тий. Аа тэгвэл тэнд байгаа одоо монгол гаралтай гэж үзэж байгаа хүмүүс нэг өөрснөө монгол гэж бодоод байгаа юм бол тэр хүмүүсд бас нэг соёлын боловсрол талаас нь туслах тий. Аа тэгэхээр бүр дор ээ соёлыг мартуулахгүй баймар байна шүү дээ. Аа. Яг нь тэнд монголоор ярьдаг хасар хүмүүс бий болог. Монгол монголын чинь юм сайх уулс үүдэг гээд ярьчих тий. Аа тэр Коцрогцсон улсуудын дон дээд урсалтыг нэгч гисэн бий болог тэрэн сайхан явг гэсэн үндэсний онцөр тусалж байгаа нэг боройд това халимг боднуудад бид төр чин тийм цалин гаргаж өгдөг шүү дээ яг тэгвэл яг одоо эн чин мон халимгараа ордор ярддаггүй халингууд гараад ирж байгаа монгол ор ярддаггүй бүрээдүүд гараад ирж байгаа тэгэхэр тэдрийг бас бидмир бодлогоорэмч хэн зөв шүү дээ гэж бодчихлээ Тэмцсэн байна. Одоо тэр эхний 3 уутаснаас нэг нь л олуулын улаан загалмайд ажиллаж байгаа гэсэн. Нэг нь Америк тууган билээ. Нэг нь шивцэр тууган гэсэн. За юу тэр Америкчууд сая 2-3 жилийн өмнө Афганистанас гарахад манай зарим нэг намын төлөөлөгчд бүр юу яа хазарчуудыг Монголд авчир боо нөр шилжүүл. Яагаад энэ арах хэмжээг засгийн газар зохион байгуулахгүй юм бэ гэдэг үү? Хазарчуудыг бүр шууд монголчууд гэж тооцож хамаатуулдаг нэг юм байр суурьтай хүмүүс байдаг. Энэ таны байр суурь юм аа. За, ах واخхгүй нь бол мэдээж маний живтерий шийдэх асуудал биш. Засгийн газар шийднэ. Гэхдээ ийм ийм ярьж, ийм ийм ярих таа бол хэдийд энэ зүйлийг бид нар бодох ёстой юм? Мэдээж хэрэг Монгол цустай хүмүүст энд ингээ алгуулад хядуулад байх нь бидний дүр төрөвтэй байгаа бид трийг ойлголгүй ойлгожл байнал та. За твгэд одоо хазаараа бол Монгол мөнгө юм аа. Монгол авнаа гэдэг шийд гаргах юм бол Казахстан байгаа дур хайж 20 сая алт уургийн годом тороенуд гэж байгаа. Тороенуд. Тэрийг л авхах хэрэгтэй болоо те. За. За Узбекистанд байгаа шаншиклийн нэрийг авхах хэрэгтэй болоо. Кыргызстанд байгаа каткаануудыг ахурхтээ олно. Сирдд байгаа каткаануудыг ахурхтээ бол. Сирд тээ. Жалаар жаларуудын нэхрэхтээ олно Иракд байгаа. За нэг багш ислаамчууд ислаамишнтэй монгол төгсөлд ялгаа юу вэ? Одоо Иракд байгаа жалаар үндэстэн Афганистанд байгаа хазар хоёлаа ийм юм байна шээ. Одоо бидрэнг гаргаж байгаа шийдвэрүүр бол за тэргийг бодох хэрэгтэй. Өргөлбөл нөгөө хаалга нийцсэн чинь баг амт ороод ирэх магадлал бас үүсэж магадгүй. аа mm -hmm. яг тэр үйлслэлээр яг тэгвэл чи нэг зарчим гаргасан бол одоо Афганистанныхнээ хүмүүст ийм зарчмаар хандана, сирийгт хандахгүй гэж болохгүй шүү дээ. за нэг энийг бодох хэстэй болох ба. аа хоёр дахь юм нь болвол эн чин шийтүүчтэй. манайд байгаа мусульмаанууд сүннээ түүчтэй. тийм учраас энийг бас бодох хэстэй. одоо нөгөө индисчэд шийдсүмнийтүүдийн мөргөлдөөн гараад иклүүл яах вэ? Одоо тэнд ойрох дөрнтийг сүүлийн 100 жил хамарж шít. Тийм тэ. болохоор тэрийг бас бодох хөстө байх гэж бодж байна л да. Гэхдээ тэр нөхдүүд тэг зориут юм сэтэв гаргаж өөртөг ягаад гэтим өсвөл ямар нэг далд бодлого байгаа юм уу? Юу бид нар тэр байтгаан Монгол өхсайтай шашин нэг наадам нэг бусад монголчуудаа яа гэж яах чинь дахиад исламын бор хай нэлээ холдсон нөхцөдүүд нааш тат. Миний хувьд бол бүр эсрэг байр суурьтай. Гэхдээгаа одоо мэдэхгүй. Хятад догоо өөр Монголчуудыг барьж аваад хэдаад байгаа юм байхгүй богшгүй юм л да тий. Афганистан бол барьж аваад хэдаад байгаа учраас бас нэг өмөр өмгөөл ийл гсэн сэтгэл байгаа байх. Гэхдээ одоо сэтгэлийн хөдлөлөр хандахаас гадна асуудалтыг бодиттойгоор нь хараад үзэх юм бол одоо их олон юмны уутныч өвнөхтэй тэргээ бодчих л ярих хэрэгтэй хүмүүст одоо сургууль соёлын орн туслах өөр янз бүрийн туслах тэр бол л одоо ямарч асуудал алга хүн ясны өвднэс хүн ясны өвднэс энэ монгол гаралтай хүмүүсийн таа гэдгээр инж гисэн тий а зөвөр энд авчирад одоо монголоо суулшуулэд ихлэх зүвүү буруу юм гэдэг бол тэргээ бас тал талаас нь бодох хэрэгтэй л гэж аахгүй за тэгээд хойло бодооч яхаад тэр зэсэг бодож байгаа гэх мэт за за Өнөөдөр нэвтрүүлэг үүгээр өндөрлөж гээ. Та бүхэн манай YouTube сувгийг бас тасралтгүй дэмжирээ. Нэг лайк өгч өрөө. Тэгээд өнөөдөр бид тоерийн нэвтрүүлэгч бас алсад тотсон, архивдсон. За тэгээд монголчуудаа өгсэй гарвлын үд хэлхээтэй хазарчудаа талараа ярилцлаа. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийг үүрэгэндлээ.